За наваг цэцэргийн мөхөд гэдэг 2000 оноос хойш хүнд машин механизмын оператор гэж байна. 2012 оноос хойш Эрдэс тавталгаа үзэд компани КАТ-ийн автогрейдер дээр тасралтгүйгээр ажиллаж ирсэн. Мэтэж КАТ-ийн техник бол дэлхийн брэнд. Тав тухтлаасаа бол хүнээр утсан. Одоо кабины битүү өмж оператори ажиллах тав тухыг бол дээзэргээр ахсан байгаа. Дуу чимээний тусгаарлалт бол мэдээж дээзэрэг юм байна. Энгийн жишээ бүстэн дээр гардаг хүмүүс орж миний кабинд орж кабины дуу чимээг бол хамгийн дөрөнд гайхдаг. Ямар ч чимээгүй юм биш үү? Энд дээр ажиллаж байхад бол одоо юу гэдэг вэ? Ажлыг бол хийнэ л гэж ярьдаг юм. Одоо энэ кондишнинг бол одоо энэ цикрийн энэ дээр тавьчихна. Одоо энэ цасны зурагтай энэ төвлөрийг дэвшүүлчихнэ. Эндхэд бол одоо зуны үйлрэлт бол сэрүүнээр үйлэлж байгаа. Мэдээж энийг одоо улаанаар улаан дээр нь тавьчихна. Эргүүллээ. Халуунаар үйлэн. Айдах тал дээр сандлын үүд энэ өндөртөө өөрөө тааруулж механик байгаа. Тэгээ энэ нэг амарчны явалт бол энэ хатуу зөөлөн гэж хоёр явалтаар тохируулж байгаа. Тэгээ мэдээж джойстик байна. 21-р зууны техник. Зөвхөн хоёр гартаа дэрдэг тэр. Хуруу орж байгаа. Урдны техник бол 12 чагтай ингэж ажилладаг байлээ шүү дээ. Аан камерын ажиллагаа нь одоо энэ аюулгүй ажиллагаа. Грэдер бол өөрөө нэг сохортол ихтэй машин болохоор ухарч явахд бол бараг юм харагддаг. Тэрийг одоо ингээ камераар шийдэд өгцөн. Нэмэлт камертай хүмүүс бол 1 2 3 гээд байна. Хоёр хажуудаал уртлаа харах зорилттой. Грэдерийн нэг онцлог үү дээ. Цас орлоо ихэд хамгийн түрүүнд ажил хийдэг. Тэрнгээр онцлогтой. Тийм болохоор цагаагаар ямар ч төсөлд бол ажиллаж болно гэсэн үг. Катермилерийн техник ер нь бол эвдрэл бол маш бага байдаг. За эвдрэлээ гэж бодоход батлаад тусантай бол варлаа уралтын хамт олон бол тэр дор нь асуудлыг шийддгээр онцлогтой байгаа. Манай аврахад дээр бол 60-240 тонны дам тээвэр идэг. Тэр зам талбайг бол 14 грэдерээр бол ямар ч тийм асуудал төвшөдгөл ажилладаг. Хэвийн одоо зорчихсгийг бол хэвийн хэмжээнд барьж ажилладаг. Мөн талбай дээр бол D8 мас D10 гэсэн бүлдүүлрүүдтэй орчиж ажил хийдэг. Үүнд бол хүчин задал дутах аль эсвэл ер нь гац тийм асуудал ер нь үүсдэг нэг байх юм да. Ямар нэгэн ажил хийхэд бол түүртнэ гэж боддог. Тэгээ одоо техник нэг жаахан хүчмүүч алддаг шүү дээ. Тийм асуудал бол ер нь бол баахгүй. Гэхдээ техник гэдэг чинь өөрөө бас өөрөө тохирсон хүчин чадалтай байдаг. Гэхдээ энэ бол 14M-ийг бодох юм бол харьцсангүй илүү техник байгаа. Bar the World Mongolia.